сайн уу та нартай өдний хоолой мөн би хүргэе ахトゥнар сайн уу сайхан өдөр бүгд өрөө чөөг бүгд өрөө сайн уу миний сэтгэл тататай уу гой сайхан өдөр сара шоуд цогч гэдэг тиймэр бүн саваг очр яв өдр өдрөд намай гацаа одоо юу ч бодогдохгүй тиймэр бүн өдр хажуу та бай гаттай цогч гэдэг нэг санаа цаваад юу их юм бэ
사비야소나하나치노라새로워놓고훈련훈련후오나사비야소나하나치오나새로워놓고훈련훈련후노라사비야소나하나치노라새로워놓고훈련훈련후오나사비야소나하나치오나새로워놓고훈련훈련후노라사비야소나하나치노라새로워놓고훈련훈련후오나사비야소나하나치오나새로워놓고훈련훈련후노라사비야소나하나치